Өндөрж үүсэн бэлэн байдлын үед дүрм журм заавар зөрчих иргэдийн худал мэдээллээр төрхөрвөл зөрчлийн болон эргэн хуулиар хариуцлага хүлээлэх хуулийн заалттай. Манай хойд төршид гэхэд 5 жил хүртэлх хугацаагаар хорих за өмнө төршид түүнээс ч өндөр хариуцлага ногдуулж байна. Нийгэмд хор уршиг тарьж байгаа юм аа. Тийм болохоор энэ зөрчлийн хууль болоод цаашлаад үр дагавраасаа хамаарат эргэн хуулиар ч хүртэл одоо хуульчлагдсан ийм хуурамч мэдээлэлтэй тэмцэж байгаа энэ үед та бүхэн нэгдсэн Хевлийн хурлын дараагаар одоо мэдээлүүдийг авч байгаа ч хит битээ яараач нэгтл та бүхэн хамгийн багадаа 3 их суулжаас мэдээлэл авч баталгаажуулж олон нийтэд хүргэдэгэ энэ их суулжийн төвшинг ханхын төлөө энэ хевлийн хурлыг холбогдох бүх албан тушаалтнууд нь байж байгаа та бүхэнд мэдээлэл өгөх юм бол энэ та бүхний энэ хариуцлагатай үед ажиллаж байгаа мэрэгжлийн гол ялгарал байх юм аа Францын иргэн Москвагаас Одоо Дарнуваа аймгийн Улаанбаатар усан хүртэлх бүх маршрут юмуд нь бүрэн тогтоогдсон. Петр Бахач хэллээ. Дахиад хэлье. Одоо яг тэр сэжигтэй гэдэг юм уу ийм тохиолдол илэрсэн үеэс эхлээд энэ маршрут юмуд нь бол эрүүлэндээ яам халдвар зөвсөн судлын үндсэн төвд хамтар тогтоогдсон байсан. Яг энэ маршрутын дагуу бид нэр юмудаа хийгээд ингээд хийгдээд дуусч байна. За тэр Эдэрболд Дижитма гэж хоёр хүн байгаа. Эдэрболд нь бол Улаанбаатар хотод орж ирэнгүүтээ тусгаарлагдсан. Тэр өчигдөр болсон асуудал. За Дижитма гэдэг нь бол өнөөдөр өглөө энийг мэдээд өөрөө сайн дураараа Дорногов аймгийн төвдөр буудалд байж байгаа өөрөө сайн дураараа тусгаар тагтцсан юм байж байгаа. За хойд гүршүүд бол иймэрхүү байдлаар энэ тавьсан шаардлага биелүүлээгүй санаатай санаагүй үйлдэл төр бол эрүүгийн хариуцлага хүлээлгдэг. 5 жил хүртэл саксттэй юм билээ. За урд гүршүүд бол тэрнээс хатуу гэдэг тав бүгдээр мэдж байгаа. Амнистийн албатай юм ярьдаг бах. За манайд бол Эрүүгийн хуулийн дээр энэ юуг санаатай тараасан гэх юм бол тодорхой хэмжээний санкц зарн шийтгэн а зүгээр одоо ямар гэсэн одоо бид нар бүгдээрээ бурхны орлоор энэ илэрчгүй шиг ингээд хэв юм байх юм бол Монгол улсынхаа зөрчлийн хуулиар өөрөглөө 5-13-аараа оногдуулдаг шийтгэрийг оногдуулад ингээд явна. За 8